Now time Keydrop-ын цуврал видеонуудын дараагийн дугаар тавтай морил бид нар Keydrop дээр орсон шинэ event case-нүүдийг задалж үзэж байна. Шинэ чи ер нь бол сүүлд нэг юм лаптопон дээр үгүй iPad-н дээр нэг skin задалдаг case гарчтай. Тэрний skin үүд орж ирсэн байлээ. Тэгээ бид нар Буудалд харуулдаг event-ний 50 долларын үнэтэй Pro Farmer гэдэг нэртэй case задалж үзэж байна. Тэгээ дотор нь юу байгаатай танилцъя. Тэр бас ашигтай юм үзье. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уужсан skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилц. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Бичлэг болгоны өмнө зааж өгөх ёстой нэг зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр giveaway хэрхэн оролцох вэ? Giveaway-д оролцохын тулд хамгийн түрүүнд манийхаа promo code ыг ашиглаад deposit хийсэн байх ёстой. Энд чи giveaway хэсэг дээр нь CDS гээд одоо манийхаа promo code ыг ашиглаад apply хийнэ. Тэгээд skin ээр байна уу, одоо хүссэн төрлөөрөө одоо чи deposit хийнэ. Тэгээд giveaway-д оролцох боломж олдсоно гэсэн үг. За giveaway хэсэг рүү оронгуутаа одоо чи deposit хийсэн байна гэж бодъё. Giveaway хэсэг рүү ороод CDS гэсэн хэсэг рүү орох юм бол манийх нь одоо байгаа active giveaway дарагдаж байна. Одоо манай болонгод ороогүй байгаа хоёр giveaway. Энэ чинь чи join дарах юм бол энэ одоо entries манай өмнө deposit хийсэн байсан болохоор одоо үнэгүй орж байгаа гэсэн. Яг одоогийн байдлаар бол нэг 59 200 300 долларын giveaway бол active байна. Тэгээ энэ giveaway-д бол ерөнхийдөө өдөр хүрэхгүй хугацаанд ер нь бол задраад байлаа. Ойролцоогоор нэг 12 цагт хүн дүүрээд тэгээ нэг 36 цагийн дараа яг задарч байгаа юм уу да. Тэгээ мань сая ингээд list ээ гүйдэж үзтээ маань 9 сарын 1-ээс хойш ингээд харах юм бол одоо өнөөдөр 9 сарын 26, бараг нэг сар шахуу хугацаанд яг 65 giveaway хийсэн. 66 giveaway хийсэн байна. Тэгээ энэний дүнгээ маань ингээд бодсон чинь ерөнхийдөө бол 75 мянга орчим долларын giveaway хийсэн байна. Тэгээ нэг ёсондоо 9 сарын 1-нд энэ 50 долларын deposit хийсэн байсан тохиолдолд энэ бүх giveaway чи оролцох боломжтой байсан гэсэн. Тэгээд одоо 10 сар ч гэсэн ер нь бол дахиад ийм giveaway явна гэсэн үг. Магадгүй чи энэ бичлэгийг үзэж 11 сард үзэж байвал дахиад нэг иймэрхүү хэмжээний giveaway явж байна. За тэгээд giveaway-дээ оролцох аргаа сурсан байх. Бичлэгэнд орцгооё. Pro Farmer Emerald Web-ийн зурагтай юм байна. Тэгээ хамгийн үнэтэй юм болонгууд Emerald Web юм байна. Энэ тэгээд юу Factory new Field test юм уу тийм үү. Тэгээ Mjolnir байна, Fire байна. Окей. Энэ хоёрыг авчи. Easy. Тэгээ өмнөх бичлэг дээр байна giveaway хийхээ мартсан байлаа. Энэ чинь унагаасан юм аа. Энэ бол giveaway рүү хийн. За бид нарт болонгууд 5000 доллар зарлагдана. Энэ чинь ашиг их гарыг. 2 3. Nice. 4 5 6. Nice. 7 8 9 10. Бид нар 50 задалсан, 2500 долларыг 1888 болгоцсон байна. 11 12 13 14 15 16 17. Come on. 18 19 20. За нийтдээ 100-г задалсан 5000 долларыг бид нар 3800 болголоо. Ер нь бол маш муу. Гэтэ яг хөө мэдээж Steam дээр онгойлгосноос бол хамаагүй дээр. Би бол тэрэнд бол өөрөө итгэдэг. Яагаад гэвэл манай Steam дээр те сүүлийн 800 case gold унагаагүй 28 25 гаруй сая төгрөгөөр би case задалчаад юу ч олоогоогүй байгаа. Хэдий ч буцааж олсон юм мэдэхгүй байна. 30% нь олвол их юм. За бид нар 20-ыг задлахад ямар аймар үнэтэй юм бэ? За азар ер нь бол сүүлийн хэдэн бичлэгэн дээр маань аймар ашигтай байгаа болохоор за тэгээ хэдүүлээ 20-ыг задлаа үзье. Emerald Wave, Mjolnir, Butterfly 3-ыг л авахыг хүсэж байгаа. Гурвуулангаас нь энийг авна. Аль нь ч байсангүй. Гэхдээ талан унлаа. That's good. Ингэснээрээ бид нар 40% алдагдал хийлээ. Тэгээ зүгээр Emerald Wave-ийг унагаана. Emerald Wave Mjolnir 2. Oh my god. За энэ ч л больцон дээр ингээл 10-ыг задалсан те. Би 10,029 долларыг 14,000 бол би бол энэ ч больцон зөв. Гэхдээ би та нарын өмнөөс туршиж байгаа. Тэ хожих хэсгэж байгаа, алдах хэсгэж байгаа тэрийг харуулна. Гэхдээ би өнөөдөр бол кукл юм санагдаж байна гэж бодоод алдагдчихаасаа. За одоо ямар шал алдагдал вэ? Энэ case ба энэ дээр Emerald Wave бончол цөмшаалаа. Архи 20,050 яа сая зүгээр больцсон бол те. Асах 4000 гэдэг чинь яг л 20% депозит бонус алдсан гэж дүгнэж болно. Гэхдээ би энэ чинь Emerald Web унагаахын тулд дахиад нэг дарж үзнэ. Mjolnir унагасан I am out. Одоо больё. За бид нар ингээд 25 25 700 долларыг 22 мянга болгосон. За ингээд аль хэдийн аваад болчих. Гэхдээ нэг дараа очиж. Never fucking stop on loss. Stop on win, boys. Stop on fucking win. Huge fucking win. За. За энэ болонгуут энгийнээрээ бас өөрхөн 500 доллар нэлээн үнэтэй. За маань 50 доллар депозит хийсэн бол ингээд зээл аваад case battle хийгээд үзье. Тэгээд ашигтай байх нь алдагдaltaйг нь харъя. За энэ хооронд нь маань giveaway-дээ сая нэг те skin хийчих. Ер нь бол одоо байгаа active giveaway-үүдийг хармаар байгаа хүмүүс байгаа ах маань ингээ харуулчих. Одоо байгаа active giveaway ийм байна. Ер нь бол 65 мянган долларын giveaway байгаа. Тэгээд 2-оос 50 доллар хүртэлх депозит хийгээд ихэнх giveaway-үүд нь ер нь 2 долларын giveaway-үүд байгаа. Өдөр болгон ер нь бол Америк giveaway орно. Тэгээд тэрэн лөө оролцох хүсвэл this promo code-ыг ашиглаад ороорой. Тэгээд сүүлд задарсан 3 giveaway энэ чинь харагдаж байна. 3 giveaway-ийн 2 нь Монгол байсан. Ер нь бол энэ миний оруулсан giveaway-д 90% нь монголчууд авч байгаа. Ер нь гадаадууд манай бол дэрэндээд байгаа юм бол байхгүй. Энэ удаа болгон бид нар жижиг giveaway хийчихье. 2 доллар депозит хийгээд энийг авч болно. Авч болно чи авах боломжтой болно. Азтай болно. Ер нь бол энэ 100 долларын giveaway-ний 500-аад л хүн ордیں۔ Тэгээд л 2 доллар депозит хийгээд 2% шансаараа. Easy. Энэ Felix хүн яг 2% шансаар авсан байна уу? Их депозит хийсэн хүн байна арай. Энэ guy л аймар их авдаг шүү дээ. Энэ жоохон том депозит хийчихжээ. 230 долларын депозит хийсэн байна. Энэ чинь 600 долларын депозит хийсэн нэг жаргагдсан юм байна. Энэ үгүй энэ 600 доллар биш. Энэ чинь 200 долларын депозит ингэж харагдсан юм байна. За айл case battle аа ялсан. Айл гэхдээ ер нь бол аль ихтэй ашиг хийж чадаагүй. Ер нь бол мань бас анзаарч байгаа. Ер нь бол шөнө мөн ийм нойрмог үед case battle-ийн case онгойлгох нь бол тийм юм шиг байгаа юм. Би анзаарах юм бол шөнө рекорд хийсэн бичлэг болгон дээр алдаад өдөр рекорд хийсэн бичлэг болгон дээр хождог. Тэгээ өглөө сэрээ сайхан өглөөний цайгаа уугаад кофе уучаад тэгээ аймар гоё эрч хүчтэй дээр case battle хийгээд аймар ажил бүрддэг. Ер нь бол хождог. Тэгээд л яг шөнө те stream дуусчаа шөнийн 4 цагт унтахынхаа өмнө те хараал идсэн хар ажлуудыг би хийх ёстой. Чинь төгсөө чи гэр бүлээ тэжээнэ. Чи ингээд энэ амьдралыг авч явах ёстой. Чинь төгсөө чи хөдөлмөрлөхгүй бол болохгүй гэж бичлэг хийнгүүт зүв шалгуу. Тэр бол бодтой л. За гэр бүл орж ирж байна. Унтахгүй бол хийж байгаа ах. За маань 1000 доллар депозит хийсэн тохиолдолд ингээ задлах нь байна. Одоо гэр бүлээ тэжээхэд бол энийг задлана хэдүүлээ. За бидний наан бол мандаа skin өгөх гээд орж ирсэн байна. Энэ case battle-ыг бүр цөм шамаарай. Түрүүний шиг те Tiger Tooth-ээс Emerald Weapons хоёрыг унагаа. Тэгсэн giveaway аймар хурдан задарч байна. Хэдүүлээ хальт giveaway рүү ороод юм байна. Бүр өдөртөө л 3 giveaway задраад байна. 15 15 15 14 14 Хүү 7 giveaway задраагүй байна. Гэхдээ 6-нд 3 giveaway задарсан байна. 5. Ингээ харах юм бол өдөрт л ер нь бол тэ 500 600 баталгаатай долларын giveaway задарч байгаа. Тэгээ манайх ялж байгаа юм байна. Яа гэхдээ алдагдал шаачлаа. Аа гэхдээ алдагдал шаачлаа. Яндаагүй бэ. За алдаагүй нэг юм да. Тийм. Энэ дээр хоёр дараалал case battle ялчээ. За Sally Am carry тоор орж ирсэн байна. It's here to carry, boys. Ah. Yes. Болж байна. Blaze болж байна. Сайн байна. Мундаг байна. Oh, butterfly болж байна. Ясаа би яаж дуурч байгаа юм. За олигтой мургаа штэ. Тэ case battle ялсан ч гэсэн айл нь олигтой мунгаахгүй тэр олигтой ашиг хийж чаддаггүй штэ. За бас болж байна. Case-ээс үнэтэй мунгааж яв сайн штэ. Болж байна, болж байна, болж байна. Бас яах вэ болж байна бас тэ. Бас хутга унж байвал бас. Аа, yes. Yes. Come on. Аа, болж байна. За хоёр талдаа аймар мунаач. Хоёр талдаа max байна. Come on. Oh shit.. Окей, гэхдээ хоёулыг нь ялцсан нөгөө 1000 доллар 1400 болгочлоо. 46 бай шиг. Яндаатай байлаа. Би 2000 доллар депозит хийчих юм бол ингээд 23,000 доллартай болчихж байгаа. I feel good. Шөнийн 4 цаг 43 минутанд гэр бүлээ тэжээх гээд ядарсан хүний рекорд хийсэн бичлэгийг үзсэнд баярлалаа. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя.